Never slow up, no, I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up. I don't ever slow up, no, I don't take shit. I got no love for the fakeness. If you wanna play tough and wanna hate this, I'll always show up and make a statement. I don't ever slow up. За, бүгдээрээ сайн уу? Ингээд гал тогоогоо хэрхэн буцсан талаар бяцхан түүх сонирхуулъя. За, тэгээ гал тогоогоо эхлээд захиалахын тулд тавилгандаа шаардлагатай дүко, хүншүү сурагч, за холигч, тавцан пилэтэг гээд бүх зүйлүүдийг хамгийн түрүүнд худалдаад бэлдээд авчихсан. За, дээрэс нь энэ бол бид хоёртой өмнө удаан жил хамт байж байгаа манай хөрөнгөч маань байна. За, үүний дараа болохоор тек хийлгэе гэж бодож байсан болохоор текний хоёр сандал Пиндуодуогоос бас хямдхан захиж авсан. За, ингээд тавилгандаа суух, тавилга, за дээрэс нь суух текний сандал энэ тэрээ захиалсныхаа дараа гал тогоогоо хийлгэх гэж ер нь бэлэн болсон. Тэгээ бараг 20-оос 30 одоо гал тогоо хийлгэх тавилган газар руу холбогдсон байхаа, аймар үнэтэй байсан. Ерөөсөө үнэ өртгийг дийлэхээргүй байсан. Тэгээ судалж судалж үзэж нэг газар хийлгэсэн. За, хамгийн түрүүнд бол эхлээд ямар ч хамаагүй нэг компани дуудаад зургаа зуруулчвал надад дээр санагдсан. Тэгээ 3D зургаа энэ план зурагтайгаа зуруулаад метр квадрат нь эд болох юм байна гээд энэ компаниуд руугаа зургаа явуулчих юм бол одоо эд болон тэд олон гэсэн үнийн саналыг харьцуулаад 50 нөө тавцанууд харьцуулбал илүү амар санагдсан. За, тэгээд судалж судаж хүсэн хүлээсэн тавилга маань нэг л өдөр манай гадаа буусан. За, тавилгын угсралтын явц бол мэдээж их 2 өдөр үргэлжилсэн. Тэгээд айгу гоё, энэ мэдээж реклам биш болохоор аль тавилгын компанийг хэлэхийг нэг бодсонгүй. Гэхдээ яг шаардлагатай гэж үзэх юм бол чатаар ч юм уу мэдээлэл өгч болно. Тэгээ үнэхээр гоё тавилга, эсвэл бас үнэхээр бүр сэтгэл санаанд маань хүрсэн гайхалтай тавилга байсан. Тэгээ хойсон байсан хана маань ямар ч гэсэн ийм гоё тавилгатай болсон бүр үнэхээр их баяртай байсан. Бусад газрууд 15 20 сая гэд хэлж байсан. Бид нар залуу одоо хосууд байрны урьдчилгаандаа бараг 20 30 сая төгрөг арай хийж хэдэн жил хөдөлмөрлөж цуглуулж байгаа хүмүүс ганцхан гал тогоог тийм үнэтэй хийлгэж чадахгүй мэдээж. Тэгээ ямар ч байсан хамаагүй боломжийн үнээр бараг 7 сая төгрөгөнд хүсэж байсан мөрөөдлийнхөө гал тогоог хийлгэсэн. Тэгээд ийм түүх илүү дэлгэрэнгүй мэдээллийг дараагийн влогоор оруулъя. Баярлалаа.